Сайн байцгаана уу? Амралтын өдрийн минь тэгээ та бүхэндээ дөрөв дэх өдрийнхөө скраб хийхин хийх бие скраб хийхин хийх бичлэгээ хүргэж байна. Тэгэхээр энд би цагаан будааг ашиглаж хийх гэж байна. За цагаан будаага бяцхан тээрэндээ хийгээ тээрэмдэж олно. А та бүхэн маань юм тээрэм байхгүй бол давс эпсом салт гэдэг нь шүү дээ. Давс бас гемлан давс ч юм уу, яхан давс ч юм уу ашиглаж болно. Би энэ удаадаа өөр санаа өднөөс ингээд юу будаагаа бол тээрэмдчихлээ цагаан будаа. За тэгээ болоогүй хатуу будаагаа тээрэмдээд ойролцоогоор 3 халбах будаа байна энд. За тэгээ дээрээс нь ойролцоогоор нэг одоо жижиг халбах тэг дүүрэн жижиг халбах халгаа нэмээ. За хэрэг халгаа байхгүй бол та бүхэн маань бол ногоон цай нэмж болно. Дээрээс нь чийгшүүлэх тос буюу тоорын тосыг нэмж өгье. Дөрван халбайг нэмж өгнө. За тэгэхээр энэ скраб маань бол маш гоё чийгшүүлэх, залуужуулах, арсыг гоё нөхөн сэргээж цайруулах ийм гоё скраб болохоо байгаа. За дээрээс нь тоорын тосоо хийгээд утгахаар маш гоё ногоон байгалийн ногоон гарч ирнэ. Тэгээ маш сайн утгаар скраб нь бэлэн боллоо гэсэн. За ингээ харах юм бол скраб маань ийм болсон байна. Гоё тийм цагаан будааны талстай хөнгө тэгээд халгаан гой ногоон өгтөлсөн байгаа. За ингээд